Good morning. Өглөөний мэнд. Бүгдээрээ сайхан амарсан уу? Өчигдөр бэби шөнө 12 гэж унтаад сая 10 цагт сэрж шин. Аа ня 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 миний өчигдөр нэг ээж аавтайгаа өчигдөр шопингд аваад би тэд яг хэрэгтэй юмаа л авлаа. Авъя гэсэн хөргөчөө захиалчлаа. Хоёр дахь өдөр ирнэ. Тэгээ ээж нэг цасны гутал авлаа. Өөр юм хэрэггүй дээ. Тэгээ болчихсон тий. За сайхан бүгдээрээ breakfast хийж идэ. Ээж нь хөвгөлд breakfast хийж өгье. Тэгээ гадаа ээж нь хараад тахыг гадаа. Гадаа сонин сайхан юу вэ? Жогийнх байна. Скоттих байхгүй байна. Эднийхэн хүү нь байна. Оо, тэднийх бүгдээрээ байна тэр хоёр хаусах. За ингээ хөршүүдээ бүртгэчлээ. Өнөөдөр нэрээ хөвгүүтэй нийлээд гацуур модоо засна. Тэ, baby Эдна. Өнөөдөр миний хүү Christmas tree-гээ засах уу ээжийнхөө? Гацуур модоо засах уу? А? Миний хүү гэс наадахыг clean up хийч. Бүгдээрээ доош болов. Гоё цэвэрлээр миний хүү тоглоом бод. Хөөе baby гой. За одоо бараг 12 цаг болж байна. Би хэд босоо доошо бууж ирээ зүгийн балтаа нөө бэлэнлээ уучаад тэгээ өглөөний хоол өдрийн хоол хамтдаа өнөөдөр. Мэдээж хэрэг leftover food. Тэгээ өчигдөр Мөөгийн ахындаа очсон би тэгэхээр сайхан баярлсан. Мөөгийн ах Сүүегч хоёртоо маш их баярлалаа. Тэгээд мөн өчигдрийн хоолноос өгч явуулсан Сүүегчдээ маш их баярлалаа. Өнөөдөр ингээд бидний өглөө хоол өдрийн хоол болчлоо шүү дээ. Юу хийж байгаа ээж? Хачин муухай муухай яа. Харин би чинь ээжийн хайртай хачин муухай муухай яа. За өнөөдөр наашир миний хөө. За наашир. Болгоомжтой буугаарай миний хөө. Өнөөдөр гадаа бүрхэг жоохон сэрүүвтэр байна. Гэхдээ хэцүү. Тийм хүйтэн биш вэ нөө гоё юм гадаа. Үүдэн дээр одоо шинэ жилийнхаа юу хадчих да тий. За ингээд за наашир миний хөө. Миний хөө харах юм. За нааш. Миний болгоомжтой буугаарай. Миний хөө харах юм уу? За нааш. Өнөөдөр гэрээсээ гарахгүй хөвгүүдтэйгээ бид тав шинэ жилийн гацар модоо засъя гэж бодож байна. Ээж юурээ. Тий? Гоё юм миний хөө гадаа. За арай. Арай ээж. Энийг гадаа нь тавьчлаа. Угаасаа шинэ жилийн уур амьсгал оруулаад. За миний хөө ороорой ээж хөө. Гэртээ ор. Агаа нартайгаа нийлж байгаа хоёлоо ёлк очсон. <gasps> Юу ээж та хоёр? Гараж оруулах юм бол. Тэг миний хөө Christmas-ийнхаа бүх юмыг модныхаа бүх юмыг оруулаад. Тий. За бид хэд өнөөдөр шинэ жилийн гацуураа засах гээд бэлдэж байна. Нөө агаа нь модоо оруулж ирж байна. Баярлалаа агаа гэдэг тийм миний хөө. Үүднийхээ энэ цэцгийг аваад оронд нь шинэ жилийн уур амьсгал оруулсан бөмбөлгүүдээ тавьчих. За энэ үүдэндээ гоё шинэ жилийн That's amazing ball. чимэглэлээ хийжлээ. It's white. Өнгө ороо цаана гоё ягац. I know it's Тэгээд small. модоо засах гал би ноднин хүүхдүүдтэй энэ хоёрыг яг нөгөө юу хагалах байх гээд модны тоглоомууд хагалах байх гээд нилээд нөгөө юунууд авсан юм хагардаггүй хараа. Дандаа ийм материалаар хийцэн. Нилээд ийм хэдэн тоглоом авсан. No, Эдрийгээ no. доогуур нь засчих чинь да. No shit, okay. No. Тэгээ жоохон хагарахыгаа дээгүүр нь тавиад нарай хөх хөхөнд. To say Вөө, ээж нь тэнд ёолк засаад завгүй байсан чинь миний хүү уйлаад байсан чинь яа, бурхан шахүүс минь ээ. Яахаар ийш орчихдог юм бэ шод. Аа? Яаж наад руу Яа, бурхан, бурхан. Яаж яа, энэ ороор дамжаад таны дээшээ гарч тий. Өө, ээж юу. Энэ хаусын гадна талын энийг ээж хийсэн. Одоо бараг 2 жил болж байна уу? Тэгээд энүүгээр сольчихъя гэж бодож байна. Яасан ээж их вэ? Buy some turkey. Хм? Buy some turkey. <laughs> Okay, тэр миний хүү тэндлийн туркиг харчаад ир тэгвэл. Go ээж их. I can't Be careful, ready? Oh yeah, okay. За, ээж нь энийг солиод хай за. За, энэ ямар вэ? Энэ манай найз Баяра багийн Нараа хоёрын хүүхэд Жо Мишель хоёр гараараа ингэж хийсэн. Тэгээд надаа ноднин бэлэг өгсөн. Яасан ээж хөө? Хөөрхөн байгаа. Тэгээ би дээр нь зур ганц хоёрын улаан чимэглэл нэмчлээ. Баярлалаа Жо Мишель хоёртоо. Аа, ээж хөө. За, ээж хөө оръё ээж хөө. Which one? This one. This one. Ээжийнхээ энэ хийснийг хадгалчих. Миний ээж бүгдийг гараараа хийсэн. Өө, миний ээж хөөрхөн шүү дээ. Энийг дарах, энийг тэг шинэ жил өнгөрөхөөр ээж буцаагаад тавьчих. This one. Гараж руу юу? Тэрүүгээр орох юм. Нааш ирж хоёулаа оръё. Би ирж байгаа шүү. Нааш ирж. Аа, ээд миний хөө ха Christmas tree нь ямар юм? Шинэ жилийн ёлк нь ямар юм? Baby. Миний хүүгийн шинэ жилийн ёлк нь ямар юм? It's a Santa. Ангараа, энэ ямар гоё тоглоом бэ? Манайд хэн ирсэн бэ гэж манайх шинэ жилийн гацуураа засаад зассан өдөр хамгийн түрүүнд ирсэн зочид Наоми. Наомигийн гутал мутлыг харалдаа. Тасархай гоё гутал юм. Аа яа. Хай Ангараа. За, та нар манай Зулааг ичнэ танина. Манай хөөрхөн Зулаа ирсэн байна. Манай Зулаагийн ээж Аня эгч маань ирсэн байна. Манай Аня эгч манай Сиэтлийн Монгол сургуулийн багш. Монгол сургуулийн багш, баяр хүргэе. Чин болгон баяртай баяр хүргье. Сайхан хоол идлээ, сайхан амарлаа, сайхан суулаа, сайхан хөгжиллөө. Баярлалаа Аня эгч ирсэн. Баярлалаа, баярлалаа. Ирсэн баярлалаа. За, баяртай. Bye. I take it. Яасан миний хөө. Okay, ээж нь харуул. Би тэгэд ага найзандаа хонох гээд хөрвүүлж чинь. Энэ хараа. Эднийх одоо нэг айлууд Christmas-ын чимэглэлтэй нэр гоё гоё юм хийдэг болчихжээ. Аа, энэ house ямар гоё юм бэ. Тайлерийн house. Бүгдээрээ гэрлэн чимэглэлээ хийчих. Манайх одоо гэрлэн чимэглэлээ хийхгүй бол болохгүй дээ тий. Baby cheese. Яа, cheese гэж хэлээд хараа нүдээ тэгдэг гинэ. Аа, тэгдэг юм. Хаанаас сурсан ээж юу? Cheese. Яас аа, cheese гэж хэлээд нүдээ анийлгадаг гинэ. Энэ жоохон хүүхдүүд нэр бүгдийг мэдж байгаа биз тий. Оо, миний өөр 9 цаг боллоо. Бүгдээр унтж амрая. За, өнөөдөр их ажил хийж бид хэд бүгдээрээ ёлкоо засчаад. Цэрийн цэн цэн. Миний гоё бас ёлк. Өө, ээжийн бурхан..